Монголын улаан загалмай нийгэмлэгийн хүүхэд залуучуудын хөдөлгөөнөөс санаачлан ойхерийн төмрийн гамшигт өртсөн Зүүн аймгийн иргэд малчтын хүнсний хэрэгцээнд зориулж Атга будаа хандивын аяныг өрнүүлжээ. Хүмүүнлэгийн тусламжийн энэхүү аяныг өсвөрийн улаан загалмайчдын оролцоотойгоор нийслэлийн сургууль цэцэрлэгийг хамруулан зохион байгуулж байгаа юм байна. Зүүн аймагт болж байгаа гал төмрийн аюулд өртсөн малчид ард иргэдтэй бид нар хайрын будаа гэсэн аяныг өрнүүлж байна. Тэгээд тус аянд бусад хүүхдүүд хүмүүсийг идэвхтэй оролцоорой гэж өсвөрийн улаан загалмай бичид уриалж байна. Гал төмрийн гамшигт өртөж орон гэргүй болсон малчтын хүүхдүүдийг хоол хүнсээр дутагдахаас сэргийлж Атга будаа аяныг санаачилжээ. Нийслэлийн хэмжээнд 213 ерхий боловсролын сургуульд 202,510 сурагч суралцдаг бол 494 цэцэрлэгт 81,483 хүүхэд хүмүүждэг. Хэрвээ хүүхэд бүхэн энэ аянд оролцож атгач гэсэн будаа хандивлах юм бол байгалийн гамшигаас сэтэрхий аягчгүй үлдсэн хүүхдүүдийг өлсөх эрсдлээс хамгаална гэж өсвөрийн улаан загалмайчид хэлж байна. Тиймээс эцэг эхчүүд энэ аянд хамтран оролцож үр хүүхдээ хүмүүнлэгийн үлсэд нэгтгэн энэрэнгүй нэгэн болох дэмжигч нь байхыг өсвөрийн улаан загалмайчид хүсэж байна.